үе мөчнийх 150-аар зарагддаг бол 120-оор аваарай гэсэн админ нь. За, энэ D омега 2 бол маш гоё, угаасаа супер. За, тэгээд энэ болохоор 200-аар зарагддаг хоёулаа нийлээд өнөөдөр болохоор 6хан бүсгүйд болохоор 150 мянга болоход хямдруулцаа, ингээ бүр дуусж байгаа. За, одоо би нэг хөөрхөн S арзмарын нэг хөөрхөн хувцснуудыг би сетэлцэн байгаа. Тэрийг үзүүлчихье та хэдэд. Тэгээд та хэд маань авах зүйл байвал аваад маргаашийн хүргэлтэнд бүгдөөрөө гарна шүү. За, админ одоо тэр S багцын хувцсыг өмсөөд харуулчихъя. За, ингэж харуулна. Гэдэс бүр айгүй томорцоо манайхан ийм томолцоо. За, энийг хагаад. За, энэ дотор болохоор юу байгаа вэ гэхлээр энийг бас айгүй хөөрхөн азтай нь аваарай. S размерт л таарна шүү. Одоо миний нөгөө XS S өмсдөг одоо үе үжэнэ өнгөрсөн байна. Би одоо M рүү явсан байна. За, энэ болохоор би бүгдийг нийлүүлээд 500 мянгад өгөх юм. За, би тэгээд яг зарагдаж байсан үнүүдийг хэлээ явчихна. За, ийм гоё цэнхэр күртэг байгаа. За, ийм гоё цэнхэр күртэг байгаа. Дотор нь бүгдөөрөө цоо шинэ шүү. Шинэ үү гэж би асуугаа. Second бол second гэж хэлчихнэ админ. За, ийм гоё цэнхэр күртэг байна. Энэ 220 мянгаар зарагдаж байсан. За, эхний ийм цэнхэр күртэг. Энэ багц болохоор 500 мянгад өгөх юм шүү бас. S өмсдөг бол бас нэг нэгээ баярлуулна биз. За, эднийг би дандаа өөртөө авсан байсан. Одоо тэгсэн чинь ингээд одоо яг миний нөгөө томордог сарууд эхэлсэн. Тэгээд би 10 сар гаргаад төрөх учраас эднэрийг угаасаа өмсөж хэзээ ч амжихгүй юм билээ. <clears throat> За, энэ байна. Шар ногоон өнгөтэй. За, ийм гоё хальсан күртэг байгаа. Бас. Энэ бас 220-оор зарагдчихсан. Ингээд 440 мянган төгрөгийн үнэ болж байгаа. Хоёр күртэг нийлээд гэхэд. За, дараагийн нь болохоор ийм гоё боди байгаа. Энэ боди угаасаа манай дээр 120 мянгаар зарагдсан. Бүгдөөрөө л мэдж байгаа байх. За, S размер таарна. За, ингээд ийм гоё боди байна. Ингэнгүүт л 560 мянга болж байгаа. Ингээд нийлээд 560 дээр энэ нь 100-аар зарагддаг боди. 100-аар зарагддаг боди. За, ингээд 660 мянган төгрөгийн үнэтэй болно S размер нь. За, энэ ингээд хосоороо нийлээд 450-аар би өөртөө зориулж худалдаж авсан. Гэхдээ одоо өмсөж үнэхээр тургалсан учраас өмсөгдөхгүй. За, энийг нэмэхээр ингээ бараг сая гарчиж байгааз. Сая гарчиж байгааз. За, тэгээ ийм гоё хар плаж байна. За, энийг бас өөрөө өмсөе гээд аваад үлдсэн байсан. Одоо өмсөгдөхгүй байна, хамгийн гол нь. Хойшоогоо хормой нь од байгаад байна. За, ийм хар палаж 110 мянган төгрөгийн үнэтэй палаж байгаа. За, дотор нь ийм улаан хүрэн өнгө нь байгаа. Бас энийг өмсөе гэж бодоод би өөртөө авсан байсан. За, ингээд ийм гоё харагдана. За, ингээд нийлэхээрээ бараг яг ингээ нэг нэг ширхээр нь салгаа зарах юм бол сая 200 мянган төгрөгийн, сая 200-аад мянган төгрөгийн одоо энэ дотор ийм S size-ийн хувцас байна. За, энийг 500 мянган төгрөгөөр авах хүн нь аваарай. Авах хүн нь аваарай. За, тэгээд гоё S өмсдөг гэрийнхаа хүмүүс ч яах юм уу те, охиндоо ч байх юм уу мэдэхгүй, ямар ч гэсэн аваад бэлэглүүл бас бүгдөөрөө гоё өмсөгдөх, нөгөө би өөрөө өөртөө аваад өмсөе гэж та хадгалсан байсан учраас одоо тэг өмсөгдөхгүй байна хамгийн гол нь. Одоо ерөөсөө энэ минь гэхэд л ингээл бариад байна, бүр айгүй сонин. За, тийм болохоор нэг ийм зүйл байна. Аа, энэ нэг Lululemon-ы малгай байгаа. Энэ ингээд нэг жижигхэн толгойтой бүсгүйд л хөөрхөн харагдах байх. Энэ ингээ яг 325 мянган төгрөгийн малгай байхгүй юу? Одоо энэ дээрээ ингээ үнэ мөн бүгдөөрөө байгаа. Энэ айгүй гоё малгай. SM өмсдөг толгой нь. Толгойн төртөл бас юу вэ те, арзимаар байна гэхээр инээд төрөх юм. За, ямар ч байсан 325 мянган төгрөгийн малгай юм байгаа. За, тэгээд ингээд аваад зуны нөгөө нэг халуун наранд өмсвөл айгүй гоё. Тэгээ ямар ч нөгөө нэмэгдэл төлбөргүй яг авсан үнээрээ зарагдах юм. За, ийм гоё Lululemon-ы малгай байна. Энийг авах өмнө байвал бас авч болно шүү. За, нэг иймэрхүү зүйлүүд админ дээр нь байна. За, тэгээд тэр таван ширхэг алтны хүмүүс нь болвол алтаа авангаа ийм гоё кома авах нь байна. Бусдууд нь крем мремээ авах нь байна. Тэгээд гоё юм муугаа авч болох нь витамина бас ийм хямдралтай буюу бас нэг 50 мянган төгрөг ч гэсэн хааян ингээд авах нэ. За, тэгээ админ мэдээж түр зуур. Энэ live хадгалчихна. Тэгээ та хэд маань авах зүйлүүдээ админ руу чат бичээд аваарай. А нээрээ энэ нөгөө таван ширхэг алт худалдаж авч байгаа хүмүүс маань энэ комыг бэлгэнд авч байгаа штэ. Эдгээр хүмүүс маань болохоор хүргэлтийн 10,000 төгрөгөө нэмээд хийгээд өгөөрэй. Яагаад вэ гэхлээр бас нэг таван хүний 50 мянган төгрөгийн хүргэлтийг ч гэсэндээ мэдээж ийм том бэлэг авч байгаа юм чинь хүргэлтийн 10 мянгаа бас та хэд маань хийгээд өгөх байх гэж би бодож байна. <clears throat> За, ингээд болцсон. Ингээд болчлаа админ. Өөр чинь өөр тайван дөө, өөр тайван тэгэл байж ийн админ. Та хэдийгээ ямар ч байсан нэг их үрсийн баяр болж байгаа учраас бас нэг жаахан жаахан ч гэсэндээ урамшуулаад баярлуулчихъя л гэж бодлоо юм дотроосоо. Тэгээд та хэд маань худалдан авалтаа хийхээр бол чатаар газ бичээд ороод ирээрээ. За, тэгээд түр баяртай.